Хэрвээ чи Америкийн загвар зохион бүтээгч бол энэ чиний байх ёстой газар. Энэ чиний хийх ёстой зүйл. Бид энэ хөтөлбөрт загвар зохион бүтээгчдийг хамруулахыг үнэхээр их хүссэн. Бид Америкийн загварын ертөнцийн ирээдүй байх болно. Сүүлийн 10 жилийн хугацаанд Нью-Йоркод гарч ирсэн загвар зохион бүтээгчид энэ хөтөлбөрт оролцсон. Энэ бол хүн бүрийн хүсдэг зүйл. Энэ их онцгой шин чанартай юм. Тэрний хувьд онцолж хэлэх юм бол тэрний загварууд их уян хатан юм. Надад таалагдж байна. Энэ их нийтлэг юм. Тэрний хувьд дажгүй юм. Тэгвэл бидний хэрэг байгаа гэж юу? Эхлээ чи загвараа танилцуулна, дараа нь ярилцлаганд орно. Өглөөний минь хүн бүр 15 минутын хугацаа олгогдно. Яг 15 минут. Бараг л байцагтна гэсэн үг. Анна Винтовр болон Даяна Фон Фурстен байргийн өмнө сууж байхад хэрвээ бид тэнд байхгүй бол байдал эвгүйтэх болно. Бидний шийдвэр гаргаж байхад чи сандарсан харагдаж байна. Сүртмээр байна. Бид финалд үлдсэн бүх оролцогч нарыг өөр өөр нөхцөл байдалд оруулан тэдэндээ очиж тэднийг хэр бэлтгэлтэй байгаа эсвэл бэлтгэлгүй байгаа эсхийг үздэг. Өнөөдөр бид тэднийг ирэхэд гинтийн бэлэг барина. Энэ ч нөгд бүтэхгүй санаа байна. Тэр хүрээд ирлээ. Нэг ч их дургуцэх юм алга. Би хүмүүсийн амьдралын гараага эхлүүлж байгаа харах дуртай. Тэр мөчтөл чи амжилтын амтыг мэдрэх болно. Энэ бол маш чухал зүйл. Үнэхээр чухал зүйл. Маш чухал. Ингээд ялагчаар